өдрийн хөтөлбөрийг Голуб банк онцгойлон хүргэж байна. Сайн сайхныг санхүүжүүлнэ. Үзэгч та бүхэнд оройн мэнд хүргэе. Тоо судлааг тоомлон зөвлөдөг тоон тоон хөтөлбөрийг хэлж байна. Билгийн тоолын 17-р жарны бодит байхыг уламжилсан модон хон жилийн эхний тоон тоон хөтөлбөр ийхүү эхэлж байна. За нийтээр тэмдэглэх баяр болоод тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль зааснаар улс орны хэмжээнд амарч баяр болгон тэмдэглэдэг өдрийг бүх нийтээр тэмдэглэх баярын өдрөө гэж тодорхойлсон байдаг. Монголчууд бид үндэсний их баяр наадам, цагаан сар, шинэ жил, олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр, хүүхдийн баяр, үндэсний эрх чөлөө, тусгаар тогтнолоо сэргээсний баяр гэд өргөн дэлгэр баяр болгон тэмдэглэдэг өдрүүдтэй. За өнгөрсөн 7 хоногт цагаан сарын шинийн өдрүүдэд тохиолоо. 2000 жилийн тэртээгээс хүнний гүрний үеэс өдөр шөнө тэнцсэн намар цагт малын зоо тэнийсэн таван тансаг идээ дүүрэн үеэр тэмдэглэдэг байсныг их эзэн Чингис хаан намраас хавар шилжүүлэн хүмүүний нас нэмсний баярыг одоо хамтдхан тэмдэглэх ёсыг бий болгож өнөөдөртөө золгожээ. Хөхөгчин хон жилийн сар шинийн баярыг монголчууд хэдийн хэр бил бинчин зарцуулж тэмдэглэснийг та бүхэнд тоогоор харуулъя. Үндэсний статистикийн хорооны мэдээлэлээр 2013 оны эцэст улсын хэмжээнд 791,400 өрх байгаа гэж бүртгэгдсэн байдаг. MEC одоо судалгааны компаниас хийсэн судалгаагаар бол 2015 оны 2 дугаар сарын 16-наас 17-ны өдрүүдэд Улаанбаатар хотод оршин суудаг 700 өрхөөс түүр судалгаа хийсэн байна. Судалгаагаар өрхийн 84% нь сар шинийн баяр тэмдэглэдэг гэсэн хариу өгсөн байна. За ингээд ботор улсын хэмжээнд дунджаар 686,400 өрх сар шинийн баярыг тэмдэглэсэн гэж тооцож бас дунджиж болох юм. Тэгвэл баяраар айл өрхийн гол зардал гаргадаг бүтээгдэхүүн хэрэглээг та бүхэн бас тооцож үзүүлээ. За баярын ширээний эдээш үүсний сонголтыг харах юм бол 50% нь хоньны ууц, 28 орчим хувь нь бол үхрийн өвцөө тавина гэж судалгаанд хариулсан байна. За тэгэхээр энэ жил хоньны ууц дунджаар 200 сая төгрөгийн үнэ анштай байлаа. Үхрийн өвчөө 100 сая төгрөгийн үнэтэй байсан гэж тооцох юм бол энэ сар шинийн баярын өдрөөр айл өрх ууц өвчөнд 107 тэрбум төгрөг зарцуулсан байна. За мэдээж цагаан сараар айл бүр урагшлах бэлэгдэл болгож хэвийн бов одоо тавганда тавьж засдаг. За энэ жил хэвийн бов дунджаар 2000 төгрөг байсан. Нэг айл дунджаар 21 ширхэг одоо хэвийн бов худалдан авсан гэж тооцох юм бол сар шинийн баярын өдрүүдээр 686,400 өрх 29 тэрбум төгрөгийг тавгийн эдэндээ буюу гол бов зарцуулсан байна. За бас шинийн баяраар айл бүр бууз хийдэг. Өрхийн дунд хийсэн төвөр суулгаар харах юм бол дундж айл өрх 1000 орчим бууз хийдэг байна. За нэрээ хүүхэд гадаадад ажиллаж амьдарч байгаа 100 орчим мянган хүмүүс гээд нийтдээ 200 мянган иргэнийг хасаж тооцох юм бол 2.8 сая хүн сар шинийн баяраар өдөр дунджаар 10 бууз ицэн гэж тооцох юм бол битүүний өдрөөс шинийн 3 хүртэл за аль эсвэл одоо шинийн 1-ээс шинийн 4 хүртэл энэ 4 өдөрт 40 бууз ицэн байж болох дундж тооцоог та бид хийж байна. За ингээд баярын өдрүүдэд буюу өнгөрсөн пүрэв гарагаас бүтэн сайн өдөр хүртэлх өдрүүдэд нийтдээ 112 сая ширхэг буузыг монголчууд та бид идэж зоогсон байна. Нэг буусны өртөг 500 төгрөг гэж зах зээлийн үнээр тооцох юм бол буузанд 56 тэрбум төгрөг зарцуулсан байгаа юм. Ууц, өвчүү, хэвийн бов, бууз зэрэг дундчаар 191 тэрбум төгрөг инхүү зарцуулсан тооцоог дундчилж хийж болохоор байна. За энэ бол цэвэр дотоод эдийн засгт эргэлцсэн мөнгө гэж харж болно. Үүнээс гадна гар цайлгах, бэлэг, салаат, зууш, тавгийн чихэр, золгуултын мөнгөгөө зардлууд бас нэмэгдэнэ. Сар шинийн баярын зардлыг энгийн нэг өрхөөр та бүхэн жишээлүүлж харуулъя. Баянгол дүүргийн 8 дугаар хорооны иргэн Дүүрэн Гуянха дөрөв охинтой бүгд өрх тус гарсан. Энэ өрхийн орлого 1 сая төгрөг. Өнгөрсөн жилүүдэд 1 сая төгрөг нь багтаагаад цагаан сарын баяраа тэмдэглэждэг байсан бол энэ жил 1.5 сая буюу 1 сая 500 мянган төгрөгөөр арийнхийн багтаан тэмдэглэснэ. Ийхүү учирлаж байна. Тэгээ зардал бол төрөөчийн жилүүдэд бол гайгүй шиг байдаг гэсэн. Энэ жил бол яг юм барын үтээтгэний нэмэгдсэн юм шиг байна. Маг зэрэг өсөлттэй гарсан цагаан сарын зардал. За төрөөчийн жилүүдэд бол ойролцоогоор 1 сая төгрөгөнд багтаагад бид нэр цагаан сарын тэмдэглэдэг байсан. Энэ жил бол 1,500 мянган төгрөгөнд багтааж цагаан сарын тэмдэглэн өргөж байна. Шин яг ямар ямар зүйл хэрхэн төгрөг хитэн төгрөг зарцуулгаж өнгөрсөн жилүүдтэй харьцуулж ямар өөрчлөлт харагдсан бэ? За өнгөрсөн жилүүдэд бол арх баг зэрэг нэмэгдсэн байгаа юм шиг байна лээ. Тэгээ чихэр жимснүүд ч ихсэн бас баг баг нэмэгдсэн. Тэг ер нь барууд төгтгөн үндэнд нэмэгдсэн харагдаж байгаа нь. За бид бол 200 сая төгрөгийн багтаагад чихэр жимс авсан. За дээр нь бол энд цагаан сарынхаа ууцыг бол нэг 160-175 мянган төгрөгийн багтаагаж ингэж авсан. За өөр бол
архитарс бол нэг 200 гаруй мянган төгрөнд багтаагаад ингээд авсан л да. Тий. Ер нь аль хүүхдийн орлоготой харьцуулахад цагаан сарын баярыг тэмдэглэхэд ер нь орлого зарлага нь хэр тэнцвэртэй байдаг санагддаг. Ер нь яг одоо тэтгэврийн биднэрт бол бас жаахан хэцүүхэн байдаг юм да. Юуны өмнө л бид нар чинь оо ер хүүхдээс их авахыг бодохгүй. Өөртөө тэмдэглэн өрөхсөл бодоод ингээд явахч бол ер тэтгэврийнхээ юу зээл болгож авдаг шүү дээ бид нар чинь. Сая л би 3 сарынхаа зээл авсан. Тэгээд сая 500 мөнгө төгрөг авсан да. Тэр яваараа тэмдэглэн өрөөллөө. За тэгэхээр судалгааны байгууллагуудын хийсэн судалгаагаар сар шинийн баяраар өрхийн гаргаж байгаа нийт зардлын 40-50 орчим хувь нь бэлгэн зарцуулагдаж байна гэсэн судалгаа байна. 2014 оны эцсийн байдлаар нэг өрхийн сарын орлого 972 мянган төгрөг болсон ч за үнийн нөлөөллийг хасаа тооцох юм бол нэг өрх дунджаар 875 мянган төгрөгийн орлоготой одоо байна гэсэн үндэсний статистикийн хорооны албаны судалгааг та бид бас харж олно. За гисэн ч эргээд сар шинийн баяраар орлогоосоо давсан зардал гаргадгийг энгийн гэр бүлийн жишээгээр харж болох юм. Баянгол дүүргийн иргэн далхагийнх 500 мянган төгрөгийн орлоготой. Харин сар шинийн баяраар зарцуулсан мөнгөнд 1 сая 300 мянган төгрөг болсон гэхээр тэтгэврийн хүмүүсийн хувьд өөр зэйл тавихаас өөр сонголт байсангүй. За бэлгэний тухайд бол одоо энэ яг хөө энэ манайх одоо ер нь ойролцоо гар нэг 80 гаруй хүн л ирдэг юм л да нийтдээ. Тэгэд одоо ер нь энийг заншлигч нэг юм байна л да бид нэг гарын цайлгад нэг юм байгаа. Энийг одоо ер нь л болж игэл одоо яг хөө төр засаг бол одоо энийг та нар багсгаа та нар тэнийг көгшүүлдэ бол маш их күн тусч байна та нар энийг одоо багсхуул яасан юм бэ? Энэ бодлогоо сайхан бэлдээд хөөгтүүд ахт өнөө төр садангаа оруулбал яасан юм гэж тэгж байгаа юм. Энэ бол маш зүйтэ санал. Энийг бол маш их дэмжиж байна би хөвдөө. Аа одоо энэ бууз ванш боо итэ шивс бэлдэхт бол бэлэг таг нийлээд нэг сая төгрөг гарч байна. Ийм бэлгэнд олцсон мөнгө явж байна дөө. Тэ. А харин итгэхгүй нэг сайхан бүгдийн илбэгдэлгүй хэлдэт бүгдээрээ одоо ингээд хөөгтүүдэд хангалттай дайлаад ирсэн гэж тэнд сайхан дайлаад ингээд явуулчихдаг үл их сайхан байна. Яг гарын бэлгэлж яах гэж юм. Нэгт хоёр дахь удаад бол эмчний үйлдвэрээ дэмжих гэж байгаа юм л да. Энийг бол дэмжнэ гэдэг чинь маш зөв. Тэр эмчний үйлдвэрийг дэмжих хаар чинь л одоо 1000-аас л дээш байх байхгүй юу. Тэ. Тэгэхээр тэр бол бид нар шиг нас туршид бол тэр бас аримтэй байх юм аа. Тэ. Тэгээд одоо болцоо тэнийг хөксчүүл байна. Болцоог усч бас байна. Болцоог усч бас л сэтгэл санаан завал одоо орж ирэхээр л одоо энэ бүгдийн гар дэр юу тавьдаг үлээ. Эн тэр гэж тэгж бодоод чанартай чанаргүй бол хятадд орсон тэгэл янз бүр баранууд авч илгээн л тийм. Тэнийг бол одоо хоёр хэрэг галах. Тэг хүн хүнээ сал болчихоо. Тэгэхээр бодит байдал дээрх зарлаар тооцоод үзэх юм бол Монгол улсын 791 мянган өрхийн 80 гаруй хувийн цагаан сараа хийсэн гэж үзэх юм бол дунджаар 1 сая төгрөгийн зардал гаргасан. За ингээд тооцвол 680 тэрбум төгрөгийг сар шинийн өдрүүдэд айл өрхүүд зарлага байдлаар эргэлдүүлсэн байна. Сар шинийн баярын өдрүүдэд зардалд нь хамгийн өндөр хувийн чинь эзэлдэг бэлгийн сонголтын хувьд бол иргэд үндэсний үйлдвэрлэлийн чанартай бэлгийг өгөхийг илүүд үздэг болсон нь энэ жилийн цагаан сарыг өгцсөн үзэсгэлэн худалдааны борлуулалтын орлогоос харагдаж байна. За энэ жил үндэсний 800 гаруй үйлдвэрлэл эрхлэгч 1200 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг 16 газар худалдаалж үйлдвэрлэл эрхлэгчдийн борлуулалтын орлогыг зөвхөн нэг үзэсгэлэн худалдаагаар та бүхэнд жишээлүүлж тайлбарлая. За хүнсний салбар 303 сая төгрөгийн орлогоор тэргүүлж байгаа бол ноос нолуур, арьс шир, ойдл, үнэт эдлэл, хэвлэлийн салбарын орлого за удаалж байна. За гэхдээ үндэсний үйлдвэрлэлийн борлуулалтыг илүү нэмэгдүүлэхийн тулд өрсөлдөх чадварыг сайжруулах шаардлага байгааг мэрэгчлүүд бас хэлдэг. За нөгөө талаар үүнийгч бууруулах нь бас өрсөлдөх чадварыг сайжруулж байгаа бас нэг хэлбэр юм. Манай монголчууд одоо үндэсний үйлдвэрлэлийг илүү дэмжиж үндэсний үйлдвэрлэлийнхаа бүтээгдэхүүнийг илүү худалдаа авахыг илүү зорддог болсон байна. За одоо энэ үзэсгэлэнгийн үеэр одоо ажиллагдчихж байгаа юмнууд бол хүнсний бүтээгдэхүүнээс одоо шоколад байна, одоо манай их хөрний үйлдвэрийн шоколад байна, сүм бүтээгдэхүүн, ухрууд байна, одоо
хайтахан савлгаатай цэрэг савлгаатай. За тэгээд нэг хатайхан савлгаатай бас нэг юм боовнуудыг бас бэлгэнд үгийгээд авч байна. За ажил хөнгөн үлрийн бараанаас бол ноос нолрон бүтээгдэхүүн байна. Аймс бид Урбаник гэдэг компани Урбаник гэдэг одоо гөрцөө бүр Польшид хийлгээд Польшоос тээвэрлж авчирад тээврийн зардал төлөөд гайлын татвар төлөөд нэмэр үртгийн албан тороо төлөөд 40,000-аар зарад болоод байхад манай Вагра компанид хийсэн одоо өгөрцөө тэрнээс өндрөнтэй гараад идэв юм бэ. Манайхан одоо өгөрцөө гүзээлэн тариад эхэлчихэж бид энэ баяртай Монгол хүн гүзээлэн талж байгаа бол дэмжих ёстой. Гэтэл манай Монгол хүний дарсэн гүзээлэн хэл нь 20,000 төгрөг. Хятадс ороод ирсэн гүзээлэн болохтой зэрэг бол 70,000 төгрөг шүү дээ. Тэр ийм өрсөлдөх чадваруудыг одоо бид нар яаж хямдруулах вэ гэдэг асуудал дээр бид нар бодолцох хэрэгтэй. Энэ нь юу гэхээр зэрэг бол үйлдвэрлэл томсох хэрэгтэй. Зардлаа хэмнэх ёстой. Олчод бас өөрөөсөө нөгөө дотоодын үйлдвэр ихтэх үнэтэй гэж яриад байгаа. Аас үн дэга чанар гэж юм бас байгаа. Тэгэдрээс нь манад үйлдвэр чанар нь арай илүү нөгөө өртөг илүү шингээсэн гэдэг энийг сонгоно гэхтэй. Яг уу иргэдийн хувьд бас нөгөө бас бүтээ бусад жидүүдийг харахад бол Монгол үйлдвэр чанар нь сонгох тэр сонирхол дур сонирхол нь илүү болсон байна. Яг уу тэрнээс нь үйлдвэрлэгч нь бол тэр хэмжээгээр чанараа сайжруулах зардлаа багасгах тэл талыг тэр талыг л одоо илүү дэмжих шаардлагатай. Ялангуяа энэ техник технологийн шинжилэл дээр нь хүний нөөц шинжилэл дээр нь илүү дэмжих шаардлагатай байна. Тэгэхээр сар шинийн баяраар нэг өрхт ундчаар 1 саяас 1 сая 500 мянган төгрөгийн зардал гаргасан тоо мэдээлэл байна. Гэхдээ энэ зардлын хэмжээ бол тухайн дундаж өрхийн орлогоос бол давсан үзүүлэлт байгаа. Гэхдээ сар шинийн баяр болоод бусад баярыг тэмдэглэхдээ иргэд болоод өрх тухайн орлогоос давсан зардлыг гаргахгүйгээр яаж тэмдэглэн өнгөрүүлэх боломж байгаа талаарх бид мэдээллийг үзэгчтэнд эдийн засгийн байр суурийг хүргэх гэж байна. Тэгэхээр яг одоо бид эдийн засгч оюунтай уулзаад байна. Юуны өмнө танд сар шинийн мэд хүргэе. Ер нь сар шинийн баяраар иргэд яг зардал багт гаар тэмдэглэн өнгөрүүлэх юм боломж болцоо ер нь ямар байдаг вэ? Тэгээ энэ их чухал асуулт л да. Тэгэхээр зардал багтаагаар тэмдэглэхийн тулд төлөвлөгөөтэй зардал гаргал гэж юуны өмнө хэлмээр байна. Тэгэхээр энэ баяртай ямар ер нь зардал гарах вэ гэдэг эхнээсээ төлөвлөх ёстой. Гаргах жага зардал нь орлоготойгоо бас заавалжгүй харьцуулагдах ёстой. Тэгэхээр ер нь манайхны нэг ажиглагдж байгаа юм нь баярыг их одоо үргэлгэн тийм ээ зардал ихтэй тэмдэглээ дараагаар нь баяр болохын өмнө мөнгө зээлээд тэгэл баяр болсны дараагаар мөнгөгүй болчих ийм дүр зураг бол их нэлэнхүүтэй байгаа. Тэгэхээр яа тэмдэглэх вэ гэдэг нь ерөөсөө төлөвлөгөөтэй тэмдэглэнэ л гэж. Энэ за баярт хичнээн төгрөг зарцуулах вэ? За тэр зардлыгаа юу юун зарцуулах вэ гэдгээ яг төлөвлөгөө гаргаад яг төлөвлөгөөнийхөө дагуу зардал гаргах юм бол энэ одоо дарамт бол харьцангуй бага ирдэг. Зүгээр манайханд бас жоохон сонирх санагдчихэж магадгүй. Зах зээлийн эдийн засгийн нөгөө тогтолцоогоор өчнөн жил явцсан орнуудад баярыг бол яг л тэг төлөвлөгөөтэйгээр одоо нөгөө зардлаа гаргадаг. Тэгээд илүү зардал гаргадаггүй. Баярын үеэр бол бусад өдрүүдийнхаас мэдээжийн хэрэг илүү зардал гарна. Гэхдээ тэр нь орлоготойгоо заавалжгүй одоо холбоотой байх хэрэгтэй. Хэрэглэгч нарыг ингээд 6 ангилж үзтгэл дээ. Тэрний 3-ыг би бас энд хэлчихе гэж бодож байна л да. Нэгдүгээрт нь одоо хямралтай хэрэглэгчд гэж байдаг. Ерөөсөө зардал гаргаад тэр зардлынхаа орлого нь хөрөхгүй болохоор зээлж аваад гаргацдаг хүмүүс. Эднэр бол ерөөсөө мөнхөд өртөө мөнхөд зээлтэй явдаг ийм хүмүүс байдаг. А 2 дугаар хэсэг нь бол дуурайгч нар байдаг. Ерөөсөө эднийх тэгжээнд бидний ингээ гэсэн одоо дуурайдаг тийм ээ. Тэгээ энэ дээр би юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг дуурайгчид бол маш одоо аюултай. Тэд нэр нөгөө их хэрэглээ зардал гаргаж байгаа хүмүүстэйгээ харьцуулахад орлогын тэднийг дуурайж олоогүй мөртлөө а зардлын дуурайгаад байгаа нь бол хамгийн одоо аюултай ийм хэрэглэгчид. За 3 дугаарх нь болохоор зэрэг оновчтой хэрэглэгчид гэж байдаг. Тэднэр нь бол төрөний миний хэлдэг гаргаж байгаа зардлаа төлөвлөчөөд яг төлөвлөгөөнийхөө дагуу зардлаа гаргаад явдаг ийм хүмүүс байдаг. Тэгэхээр одоо хүмүүс маань одоо өчнөө л баяртай тохиолдолд тэр үед л бас энийг анхаарасаа л гэж бодчих.
Саршины баяр бол Ахмад настай хүмүүдэд одоо хүндэтгэл үзүүлдэг юм уламжлалт баяр байгаа. Тэр дундаа хамгийн их зардал гаргадаг хүмүүс нь бол өндөр настай хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр орлогын хувьд бол өндөр настай хүмүүс ихэвчлэн тэтгэврт байдаг болохоор тэтгэврийн зээл авах тохиолдол бол нэмэгддэг. Энэ хэрээр бас зээл нэмэгдэж нөгөө талаараа бас иргэд баяр наадамд одоо зориулж байгаа зардал нэмэгдэхтэй холбоотойгоор хадгаламжнаас мөнгө авах ч юм уу тийм макро эдийн засгийн бас өөрчлөлтүүд гардаг байгаа. Тэгэхээр Ахмад настай хүмүүс бас энэ баяр дээр зээл авахгүйгээр тэмдэглэх боломж байна. За ястай хувь хүмүүсийн тухайн өрхүүдийн л асуудал байх. За тэгэхээр зэрэг Ахмад настай хүмүүс маань энэ бээр одоо элбэг дэлбэг байвал ирэх жилдээ элбэг дэлбэг байна гэдэг үүднээс одоо бас боломжоор элбэг дэлбэг байхыг хичээдэг, мэридэг тэднийг буруутах ямар ч одоо боломж байхгүй. Зүгээр ер нь одоо далимдуулаад хэлчихэд энэ дэшээгээ хүмүүс маань ингээд янз бүрийн баяр болохоор зэрэг самөнгөний гачаалд орохгүй тулд эхнээсээ одоо хадгаламжтай байх ирмэлцлэлийг тиймээ одоо бий болгоод тэрнийхээ дагуу ийм үйлдэл хийгээсэй л гэж бодож байна. Ингээл жилийн жилдэл энэ баярууд байж л байна. Жилийн жилдэл ийм асуудалтай тулгуурлахгүй тулд одоо ерөөсөө эхнээсээ л хадгаламжтай байхыг л байх тийм ээ орлогноосо хадгаламжндаа хийх ийм л одоо зүтгэл үйлдэл хийгээсэй гэж бодож байна. Тэгээ ягаад үйлдэл гээд байгаа юм гэхээр зэрэг бүгдээрээ мэддэг хадгаламжтай байх ёстой. Тэгтэл үйлдэл хийдгүү хадгалдаггүй гэдэг утгаар нь л би тэр үгийг хэлээд байна л да. Тийм. Зээл болон хадгаламжийн статистик энэ үеэр яг яаж өөрчлөгдсөн? Тийм үнэхээр манай одоо энэ дэлхийн мөнгөний таймаас аваад үзэхэд цагаан сар наадам зэрэг олон улсын хэмжээний ийм баярын үеэр яалтчгүй мөнгөний нөгөө гүйлгэнд байгаа мөнгөний хэмжээ өсдөг. Тэр хэмжээгээр зөвхөн Монголд биш шүү. Ер нь гадны орнуудад ч гэсэн баярын одоо ийм үеэр гүйлгэнд байгаа мөнгө бол өсдөг. Гэхдээ тэднэрийнх нь онцлог нь юу гэхээр зэрэг хадгаламжнаасаа мөнгө авдаг. А манайхны онцлог нь зээл нь өсдөг гэдгээрэл жоохон ялгатна л гэж хараад байгаа. Ахトゥу төрөл саднаа мэдлэлсэх учиртаа сар шиний баярыг орлогоосоо давсан зарлалаар бид тэмдэглэж байна. За бидний уламжлалт баяр хөдөөч дундаж орлоготой өрхүүдэд дарамт тулж байгаа нь нууц биш. Төлөвлөгөөтэй зардал гаргаж хоримтлал бий болгохын альва баярыг зардал багтай өргөө тэмдэглэн өнгөрүүлэх боломжийг гэж эдийн засгчид зөвлөдөг. За сар шиний баярыг хэрхэн тэмдэглэдэг талаар тун утгагүй бид MEC компани одоо хийсэн судалгааны талаар ярилцъя. Үзэгчдээ бид студидтэй судалгааны MEC компани гүйцэтгэх захирал Золбаатарыг урьж оролцуулаад байна. Танд оройн мэдүүл. Сайн байна. Танах анх удаа бас их сонирхолтой судалгаа хийж лээ. Яг тэгэхээр цагаан сар баярын тэмдэглэлт өдрүүдээр монголчууд хэдийн хэмжээний зардлыг яаж гаргадгийг хийдэг судалгааны байгууллага байдгүй л дээ. Албаны болоод албан бус судалгаа байдгүй. Танах ямар зорилго хийж байна? Энэ бол ямарваа нэгэн зорилго гэж хэлчихв үе. Ямар нэгэн захиалагч байхгүй. Захиалагч байхгүй. Энэ дээр бол одоо хэн нэгэн энүүгээр мөнгө олох юм биш. Энэ бол зөвхөн танин мэдхүйн төвшөнд монголчууд, Улаанбаатарчууд цагаан сар өнгө яадгийн хідэн дөрвөрний зардал гаргалын хідэн буул хийж идэгин гэдэг бол зүгээр сонин байсан. Хэдийн хэмжээний мал төгөлдгийн. Уу да тэрний санхуулаа хідэн уус тавьдгийн, хідэн айлар ордгийн энэ мэдээлэл бол ер нь өмнө нь хийгдэж байгаагүй. Бид бол энэ мэдээллийг нэлээд хайж утсан байхгүй болохоор өөртөө хийгсэн. Аа зоригтой юм судалгаа хийсэн. Нийслэл Улаанбаатар хотод амьдарч байгаа 700 айл өрхийг түүр байдлаар судалсан юм билээ. Та бүхэн бас хідэн жилийн туршлагаар энэ судалгаа хийв. Бид энэ дээр энэ судалгааны төвөр дээр бол Улаанбаатар хотын нийт өрхүүдийн дунд төврийн тухайн дүүрэг хороонд оршин сууж байгаа иргэдийн өрхийнхэн тоон дээр тулгуурлаж байгаа төврийг гаргасан юм. Өмнө нь манайх нэлээд олон жил яг энэ нийгмийн чиглэлийн судалгаа хийж байгаа, улс төрийн судалгаанууд хийж байгаа. Тэгэхэд бол энэ төврийг бол яг аргачлалын дагуу Улаанбаатар хотын нийт өрхүүдийг бүрэн төлөөлөх чадвартай төврийг бол бид нэр гаргаж ашигласан. Энэ төврийн наривчлан мэдээлэл манай компани вебсайтанд дээр бол байж байгаа. Тэр мэрэгжлийн хүмүүсүүд энэ зүйл дээр хараад бүх шаардлагатай мэдээлэл авах боломжтой байгаа. Бид энэ тоон тойм хөтөлбөрөөр цагаан сараар хэдийн хэмжээний зарлага монголчууд гаргасан байх гэдэг дундаж тооцоо хийж яваад танаас судлах харсан л та. Бид нартай бас төгчөөлээ. Бид нар бол зөвхөн алтан дундажаар л хийж үтсэн л дээ. Аа нийслэл Улаанбаатар хотын хувьд хийгээд үтсгэд их сонирхолтой судалгаануудыг танах гаргасан байлээ. Жишээ нь Говьлтай аймаг, Дундруу аймгийн нийт үхэр сүрэгтэй тэнцэх хэмжээний үхрийг нийслэл Улаанбаатарчууд өвцөө болгоод зоогсон байна. Заавал тийм. Сарын ширэн дээр тавьж одоо
тавьсан байгаа. Тэр судалгаанаасаа танилцуулаач. Энэ судалгаанаас яг харьцуулт хийсэн байлээ. Ер нь нэг Улаанбаатарын нийт өрхийн 84-85% нь бол ямарваа нэгэн байдлаар цагаан сарыг бид нэр тэмдэглэдэг гэж өөртөө үнэлж байгаа тэрэг. За тухайн өрхүүд маань сар шинийн баяр дээр ширээний идэ болгоод одоо 50% нь энэ жил хоньны ууц тарьсан байна. За 50% нь дунджаар бодоход бол нэг 135 мянга орчим одоо хонь одоо энэ жил цагаан сараар одоо ууцны ширээн дээр ууц болоод байгаа. Энэ бол хөсөлчөд явд ч тийм үү? Энэ зөвхөн Улаанбаатарын хувьд. Энэ болохоор 135 орчим нь болохоор Архангай аймгийн Их Тамир сумын бүх хонь болчихж байгаа байхгүй юу? Нэг сумын хоньыг. Нэг сумын хоньыг одоо байрын ширээний ууц болгосон байгаа. За нэг нийслэлчүүдийн нэг 30 одоо 8 орчим хувь нь 30 за нэг 40-д хувь нь гэж үзэх юм да. 40-д хувь нь бол үхрийн өвчүүд тавьдаг байгаа. За үхрийн өвчүүгийн нэмэр 100 мянга орчим үхэр тавигдсан. Үхрийн өвчүүд тавигдсан гэсэн үг. Энэ нь одоо Гой Улта Дүндгүй аймгийн бүх үхрийн тоотой тэнцүү хэмжээний үхрийг одоо өвчүү болоод ширээн дээр тавигдсан байна. Би энэ бол одоо нэг юм дээр тодруулаад хэлэхэд бол энэ бол одоо ямарваа нэгэн олон хүн идчихлээ юм уу олон үхэр одоо ядарчлаа гэсэн үг биш те зүгээр л одоо харьцуулж үзэхэд ямар байна гэдэг л одоо тодорхойлж байгаа юм байна. Өнөөдөр гоо монголчууд жилдээ нэг 10 сая толгой малыг тоолсон гэдэг. Одоо нийт Монголд бол одоо нэг 3 сая 400 гаруй мянган одоо үхрийн үхэр байгаа юм. За тэгээ ингээ бодоход яг ингээ харьцуулж үзэхэд Улаанбаатар бас л бага л байгаа юм л да. 100 мянга гэдэг нийт үхрийн тоонд харьцуулахад нийт хонь сүргийн тоонд харьцуулахад ч гэсэн Улаанбаатарын идэж байгаа хоньны тоо бол бас тэтгэлийг хүч болохгүй 100 хэдэн мянга гэдэг чинь бол Улаан Монгол улсны 330 сумтай. За тэгэхээр тэнцэнээс нэг хоёр сумынх нь Архангайн Их Тамир бол нэлээд олон хоньтой сум болж байгаа л те. Тэгээд нэг сумын хоньи гэдэг бол бас тэтгэлийн харьцуулахад шууд харахад том тоо харагдчих яг боддоор ингээд яг тоо хараад эхлүүл тэр бас бас боломжтой боломжтой. Одоо хэлээ өртөг зарлагын тооцоод үзье л та. Ингээд нэвтрүүлгийн хийгээ явж явах явцад нэг ийм зүйл ажиглагдаад байгаа юм байна. За айл өрхөдийн Улаанбаатар хотын айл өрхөдийн сарын өрхийн дундж орлого бол 1.45 орчим сая байх шиг байна. Улсын хэмжээнд бол 972 мянга гэдэг үндэсний статистикийн тоогоор гардаг. Гэтэл нэг сарын өрхийн орлого сар шинийн баярын өдрүүдэд гаргадгийн байна гэдэг юм гарч ирээд байгаа юм л та. А дундж бага орлоготой айл өрхөдийн хувьд бол өөрийнхөө сарын орлогоос 2 дахин их хэмжээний зарлаг гаргаад байна л та. За яг бид одоо энэ судалгаан дээр энэ одоо хонь жилийн цагаан сартай хичнээн төгрөгний зардал гарав гэдэг асуусан. Тэгэж ингэж яаж яхаад өртгийн дундаж орд зардал бол нэг 900 гаруй мянган төгрөг байна. Улсын хэмжээнд. Уга Улаанбаатарын хэмжээнд. Зардлын хэмжээ. Зардлын хэмжээ. А тэгээ Улаанбаатар хотын өрхийн дундаж орлого нь бол нэг сая 450 сая 40 50 мянган төгрөг байгаа юм. 13 оны байдлаар. А өрхийн зардал нь бас түүнтэй ойрхон. Сая 30-40 мянга. Энэ бол үндэсний статистикийн хорооны гаргасан албан ёсны мэдээ шүү дээ. Тэгэхэд одоо өрхийнхөө дундаж орлогын хоо нэг 85-90% л цагаан сар зориулчихдаг баг. Нийслэлчүүд яа. Нийслэлчүүдийн хувьд. Одоо үндсэндээ нэг цөөх өдрүүд ч шүү дээ. Цөөх өдрүүд одоо шинийн нэг 4 өдөр ч тийм нэг 4 5 өдөр ч юм уу тийм битүүний оруулахад нэг 4 өдөр тийм. Ийм зардал гардаг баг. Ингээд бол энэ бол бас л зарим өрхүүдийн хувьд бол нэгэн одоо эдийн засгийн хүндрэлтэй санхүү хүндрэлтэй болж байгаа байхгүй. Танай хувьд судалгааны 12 жилийн үхт үхтэй мөлий төршлөгтэй гэсэн үг. Гадны ингээд баяр ёслолын өдрүүдээр одоо гаргадаг тэр зарлагын хэмжээ Монгол улсын хувьд ингээд харьцуулаад үзэх юм бол монголчууд баяр ёслолынхоо өдрүүдээр зарлагдж байгаа тэр хэмжээ тэр дэлхийн жишгтэй харьцуулаад үзвэл ямар байдаг юм бол таа гэж үзсэн үү? Энд дээр үх зарлагдаад байна уу аль эсвэл бас тэгж хэлж болохгүй бас болохгүй бас тэгж хэлж болохгүй. Нэгдүгээрт одоо харьцуулахад ийм судалгаа гадны судалгааны компаниуд тухайн орн утгатай тухайн улстай байн хийж идэг. Жишээлбэл энэ зул салат сарын баяраа Европ юм уу Америкт бүгд дөрөв гарах уу хэдэн дөрвний бэлэг авч уу яв. Тэнцвэл гол нь зардал нь бэлгэндээ явчихдээ. Бэлгэндээ явчихдээ. Аа тэгэхээр маа монголчуудын хувьд бэлгнээс илүү одоо яг цэвэр хэрэглээнд нэлээн явчихчих шиг байгаа юм л да. Цагаан сарын зардал нь бол одоо жишээлбэл ууцыг авах. Уус чануулах те тэр хажуудлын боо ширээ засах те тэр нэлийн өндөр зардал явчихаа.
А энэ дэс өөр бас нэг харахад бас тэр хэлтүүд болохгүй нэг асуудал нь юу гэхээр Монголын дундаж өрхийн орлогын зардлын одоо задаргааг ингээ үзэхэд нэлээд их хэмжээгээ хүнсэн зориулчихдаг. Тэгэхэд бол одоо бас одоо баруун Европын чинь Европын орнууд юм Америктай харьцуулах бас хэцүү байна. Тэнд бол одоо өрхийн нийт орлогынхоо харьцангуй бага хэмжээнд зөвхөн хүнс хүнс зардаг. А манайх бол өндөр байдаг. Тэгэхээр бол одоо нийт нэг харьцуулт нь тэр юм да. Орлогоосоо давсан их зарлага гаргаад байгаа нь. Тий, тэр чинь одоо энэ нөгөө энэ харьцаа өндөр болж байгаа нөгөө хүнсэн зардаг. Хүнсний одоо дундаж үнэн нийт орлогынхоо хэмжээнд харьцуулахдаа л өндөр болчиход байгаа. Энэ бол одоо Монгол одоо харьцангуй одоо хөгжиж буй орн гэдгийг нэг жишээ байхгүй юу? Монголд одоо хүнсний барааны үн өндөр байгаа гэж нэг бас нэг илэрлэл. Өрх их нь өөрийнхөө орлогын харьцангуй их хэмжээг их хувийг хүнсэндээ зарж байна гэдэг нь. Энэ бол эхлэл судалгаа байла. Дараа дараагийн судалгаанд бол бүр илүү ингээд өргөн хүрээнд хийгдэх байх л да. Эдийн засгийн хилдэг зүйл бол жил бүрийн цагаан сарын одоо өдрүүдээр тэтгэврийн зээл ч юм уу цалингийн зээл илүү их нэмэгддэг. Нөгөө орлогоосоо давсан зарлага гаргахын тулд зээл авах хэрэгтэй болдог. Тэр талыг бас арах юм бол зээл их гарч байна л да. Тий, энэ бол ялангуяа тэр одоо яг сайн хэлдэг тэтгэврийн зээл, цалингийн зээл, хэрэглээний зээл гэдэг зээл тий. Тэгээд эдийн засгийн нөхцөл байдлын харьцангуй одоо хүнд болж байгаа тохиолдолд бол нөгөө банкнуудын зээлийн хүүл харьцангуй өндөр болчихж байгаа байхгүй юу? Тий. Тэр бол эргээд эргэдэг дарамттай. Одоо нэг тэтгэврийн хоёр хөвшин цагаан сар тэмдэглэхийн тулд одоо нэг 2-3 сарынхаа тэтгэврийн мөнгийг төрүүлээд авчдаг тий. Тэгээд цаашгаа ямар нэгэн байдлаар л одоо мөнгө хөргөх проблемтай болчихж байгаа юм л та. Ийм төрлийн нийгмийн шинжтэй судалгаануудыг хийснээр иргэд одоо буцаа санхүүгийн сахилах баттай болох ч юм уу тэр боловсрол нь бас дээшлдэг байх л та. Та бүхэн яг ийм судалгаа хийм ямар зорилгоор хийх юм бэ? За, нэгдүгээр тантай одоо яг энэ дээр бол би санал нийлэхгүй. Яагаад гэхээр ямар нэгэн судалгаа хийх бол зөвхөн судалгаа хийх гэсэн зорилготой байгаа юм. Энэ мэдээллийг олон нийтэд одоо сонирхолтой хүнд нь хүргэнэ гэсэн. А түүнээс биш цаашаа ийм гүнзгий зорилготой санхүүгийн сахилах баттай юм уу эсвэл өрхийн орлог зорилгынхаа харьцааг сайжруулах юм уу те тэр харьцааг зохион байгуулах менеж хийх тал дээр бол бид нэр үгээр бол тийм амбиц байхгүй. Аа, иргэдийн хувьд бол тийм менеж хийх бол юм байж болох юм. Тэр утгаараа л асуулаа л да. Тэр бүхний хувьд бол тэр зорилго биш юм байна. Иргэдийн хувьд гэсэндээ одоо бид нэр ийм их зардал гаргачлаа гэдэг нь иргэн болгон өрх болгон өөрийнхөө санхүүгийн удирдлаг дээр үтэрийг бол бодож байгаа шүү дээ. Бид нэр бод ойлгож байгаа мэдж байгаа боловч л одоо цалингийн зээл ч юм уу эсвэл тэтгэврийн зээл авч байгаа байхгүй. Тэгэхээр тухайн энэ үүгээр тухайн өрхийг тийм буруудах юм уу эсвэл одоо тийм бол байж болохгүй юм байна. Ягаад гэвэл энэ олон жилийн Монголын заншил одоо энийг бол цагаан сарыг яаж тэмдэглэх бол тухайн жилдээ тийм байдаг гэсэн үндсэн одоо монголчуудын яг заншил байгаа байхгүй. Тэгэлгүй байна. Тэгээ энийг бол ганцхан аргаар хийж болно. Өрхийн орлого нэмэгдсэн тохиолдолд. Тэгвэл одоо цагаан сар зарж байгаа хэмжээ бол ерөнхийдөө нэг хэрэгтэй. Тэгээд ахлын орлог өндөр болоод ирвэл одоо нэг 920 сая төгрөг үржижсэн. За нэг сая төгрөг болно үсттэй. Тэгээд орлог нь 2-3 сая болчихвол энэ бол асуудал биш. Асуудал биш болох байхгүй. Гарц нь нэмэл байгаа юм. За их баярлалаа бас анхудаа ийм сонирхолтой судалгаа хийсэн танаа хамт олон баярлалаа. Бид бас энэ төрлийн ингээ мэдээллийг үзэгчдэд танин мэдхүүн талаас нь боловсруулж анализ хийж хүрэхэд энэ төрлийн судалгааны бодтой мэдээлүүд бас байдаг юм л та. Тэгээд тийм болохоор таныг бас урьж оролцуулж энэ судалгааны талаар ярилцсан. За, баярлалаа. Тэгээд цаашаа ч гэсэн дараа бид нэр энэ судалгааг ямар нэгэн санхүүжилт байхгүй ч гэсэн өөрсдөө санхүүжилтээр ирэх жилүүд ер нь хий гэсэн төлөвлөгөөтэй байна. Энэ бол олон жилийнх болоод ирэхээр нэг динамиктай болоод сонирхолтой болох байх. Тий. Тэр үед нь бид бас хамтарч ажиллах билэн байна. Та бүхний ажил амжилт хүсье. Баярлалаа. Үзэгч та бүхэнд бид цагаан сартай холбоотойгоор монголчууд та бид уламжлалт баярын өдрүүдээр хэдийн хэмжээний бас зарлага гаргасан юм бэ гэдгийг та бүхний бас танин мэдгүүд нэмэр болох үднээс тоо мэдээллүүдийг хүргэлээ. Мэг компанийн гүйцэтгэх захирал Золбаатартай ярилцлаа. Анхаарлаа дуусна баярлалаа. Арын үеийн үзэгчдээ тоо мэдээлэл өгөх нь их найдвартай. 2010 оны